Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Өнөөдөр бол түүхэн өдөр юм. 1992 дугаар оны 1 дугаар сарын 13-ны өдрийн 11 цаг 35 минутанд буюу өнөөдрөөс 33 жилийн өмнө Монгол улс ардчилсан үндсэн хуулиан баталсан юм а. Үндсэн хууль бол алганд багтсан Монгол улс гэж Хөдөлмөрийн Баатар Брагийн Чимэдгой нэгэнтээ хэлсэн. Үндсэн хууль гэдэг бол баримтаглаад сударчлан шүтээд алс хол тавьдаг зүйл биш. Үг өгүүлбэр нь үсэг болгоно нь амьдралд өдөр тутам амьд байх ёстой, хэрэгжиж байх ёстой ийм зүйл. Үндсэн хуулийн мөн чанар, үндсэн хуулийн зарчим, үндсэн хуулийн үндсэн бөгөөд ололт амжилт бол Монголын ардчлалын цаашлаад Монгол улсын тусгаар тогтнол бүрэн эрхт байдалтай салшгүй холбоотой Монгол хүн бүрийн амьд явах, эрүүл аюулгүй орчинд амьдрах, эрхээ нэдлэх баталгаа юм. Тийм учраас бид үндсэн хуулиа мэдж, сахиж, үндсэн хуулийн хэрэгжилтэнд өдөр бүр анхаарч байх ёстой юм а. Бид шинэ үндсэн хуулийнхаа замналаар 3.1 өртүүлсэн түүхийг бүтээсэн байна. Цаашлаад Монгол улсын хөгжил дэвшилтэй холбоотой үйл хэрэг болгон үндсэн хуулийн их сурвалж.